За сүүлийн жилүүдэд багасны хүүхэд бэлгийн хүчрхээлэл дүртжээ. А эсвэл одоо аавда болон хойд аавда зодуулжээ. Гэх мэтчлэн бэлгийн хүчрхээлэл болон бие махбодын хүчрхээллийн талаар одоо хүмүүс маш их ярьж байгаа. Одоо эдгээр зүйлүүдээс хүүхдүүдэд урьдчилан сэргийлэхэд чиглэсэн юм үйл ажиллагаанууд хийж чадчихаа. А гэхдээ үл хайрах хүчрхээлэл гэдэг зүйл хамгийн их одоо хүүхдэд өртөж байгаа. Эцэг эхчүүд санаатаа болон санамсаргүй байдлаар хүүхэд маань юуг мэдэрч өсөж байгаа вэ? Хүүхэд маань хинтээ ярилцж байгаа вэ? Хүүхдэд маань хэцүү байгаа юу? Эсвэл хүүхэд маань жаргалтай байгаа юу гэдэг зүйлүүд дээр анхаарал хандуулж чадахгүй байгаа боёо. Хүүхдтэйгээ маш бага харилцаж байгаа. Энэ нь болохоор үл хайрах хүчрхээллийг бий болгож байгаа. Хүүхдүүд маань те ээж аав маань намайг тоохгүй байна. Ээж аавдаа би хэрэгтэй хүн биш. Гэртээ би байсан ч байгаагүй ч одоо адилхан гэдэг энэ байр суурь итгэл үнэмшлийг бий болгохоор хүүхдийн сэтгэлд нь хоосон орон зай бий болдог буюу энэ орон зайгаа нөхөхийн тулд асар олон одоо тийм зүйлүүд рүү татагддаг. Буруу хүүхдүүдтэй нийлэх, ямар нэгэн одоо тамих хэрэглэж үзэх, арх хэрэглэж үзэх ч гэдэм үү те. Ийм одоо дотор байгаа сөрөг энэ стрессээ өөр аргаар руу шилжүүлж тайлах хичээж эхэлдэг гэсэн үг. Хүүхдээ одоо маш сайхан хувцас одоо өмсгөх, за маш сайхан одоо боловсролтой сургуульд явуулах, за хүүхдээ одоо жишээ нь хинээс ч дутхааргүй мэдлэг чадварыг эзэмшүүлэх гэдэг дээр эцэг эхчүүд бүр маш их сайн харж байгаа буюу энэ тухайн хүүхдүүдийн хувьд анхдагч хэрэгцээ байдаг. А гэтэл яг хоёрдогч хэрэгцээ буюу энэ сэтгэл санааны хэрэгцээ гэдгийг нь хангалт нь илүү анхаарач гэдэг тэлтэр одоо маш их одоо хүмүүс зөвлөж байгаа. Гэхдээ одоо тэр болгоо хэрэгжүүлж чадахгүй байгаа зүйл те. Тэгэхээр сэтгэл санааны одоо энэ хэрэгцээ бүрэн хангагдаад ирэхээр тухайн хүүхэд те би одоо маш чухал үнцэнтэй. Би одоо ээж аавдаа хайрлагдсан. За би маш олон найз нөхөдтэй. Би өөрийнхөө хийхийг хүссэн зүйлээ хийж чадна. За би алдаа гаргасан ч гэсэн дахиад энийг одоо жишээ нь сайжруулж хийх чадaltaа гэдэг ийм дотоод хүч буюу дотоод ийм одоо нөгөө итгэл үнэмшилтэй, өөртөө итгэлтэй байж чадсанараа маш олон амжилтуудыг гаргах боломжтой. Тэгэхээр энэний тулд эцэг эхчүүд маань юу хийх хэрэгтэй вэ гэхээр хүүхэдтэйгээ маш сайн ярилцж байгаа чи. Ээж аавдаа хэлэх боломжгүй, бас найзгүй, бас одоо жишээ нь энэ дотор байгаа хүнд хэцүү мэдрэмжүүдээ хүнд ч хуваалцах боломжгүй хүүхдүүдийн зан үйл сэтгцэд маш сар хурд юм өөрчлөлтүүд ордог. Тэгээ энэ нь хизээ бий болоод байна гэхээр насанд хүрээд гэр бүл зохиосных нь дараа бий болоод байна. Та хамгийн нэгдүгээрт нь хүүхэдтэй анхаарал хандуулах цагийг тогтмол гаргаач. Одоо өдөр болгон байх боломжгүй ч гэсэн ядаж 2 хоногтой, бүр болио 3 хоногтой те ижил төвшөнд, харааны ижил төвшөнд суугаад ээж нь чамд юугаар туслах вэ? Чи одоо алдаж болно, аав нь ардчин байгаа шүү гэдэг энэ зүйлүүдийг л одоо өгөх нь тухайн хүүхдийн сэтгэл зүйн хэрэгцээг хангаж тухайн хүүхд мань өөртөө итгэлтэй те маш тийм итвэхтэй амьдрах юм боломжуудыг нээж өгдөг учраас ингэж ярилцахад маш сайн цаг гарах нь аюу чухал. Хүүхд чинь гэртээ байх дурггүй, тантай ярилцах дурггүй, таны ууртаас ингээд байнга уг хэлээд сүргэлдөөд байгаа. Буудингийнхаа нэг булан дээр суучаал маш удаан утсаар тоглох, маш удаан зурагт үзэх ямар ч хөдөлгөөний итвэхгүй байгаа тохиолдолд хүүхдийн дотор хоосон орон зай бий болсон. Энэ зүйлээ гадагшлуулж чадахгүй байгаа гэсэн үг шүү. Хүүхдээ би даасан эрх чөлөөтэй те өөрийгөө маш сайн илэрхийлж чаддаг хүн болохыг хүсдэг штэ те. Тэгэхээр энэнд маань эцэг эхчүүдийн яг хүүхдээ байгаагаар нь хүлээн зөвшөөрөх гэдэг зүйл асар чухал байдаг шүү. Ээж аавууд яадаг вэ гэхээр өөрийнхөө хүссэн хүнийг хүүхдээ болгох гээддэг. Тэгээд өөрийнхөө үзэл бодлыг шууд хүүхдүүд рүүгээ тулгаж эхэлдэг. Тэгээд хүүхдүүд яадаг вэ гэхээр нөгөө ээж аавынхаа энэ тулгаж байгаа энэ зүйлүүдийг сонсоод өөрийнхөөрөө биш бусдын үзэл бодолд нийцүүлж амьдрах арга барилд суралцаж эхэлдэг гэсэн. Аавд таалагдахын тулд эсвэл ээжэд таалагдахын тулд энэ нь дуртайгаараа хийж байгаа зүйл биш учраас ямар нэгэн амжилтанд хүрэхгүй байх тохиолдлууд маш их байдаг. Та бүхэн маань өдөрт жоохон ч гэсэн цагийг гаргаад чин сэтгэлээсээ хүүхдтэйгээ ярилцах, гэр бүл дотроо бие биенийгээ ингэж маш сайн ойлгож чаддаг байх гэр бүлийг бүтээхийн төлөө та бүхэн маань бас хичээгээрэй.